Одоо тэгээд л янз янзын баяр ёслолт явах гэж байгаа юм. Баяр гоёлын засалт маслалт хийлээ шүү дээ. Тийм үү. Тий. Хагалгаанд орсноос чинь хойш одоо нэг 6 сарын хугацаанд л ерөнхийдөө бараг халимаг болоод эхэлсэн. Тэгээ би 6 сарын 20 дээр нэг засуулсан байх хамгийн анх. Тэгээд л анх нэг үсчин дээр очоод засвал үсчин ч гэсэн пөө паа болоод бөө юм болоод тэгээ сайхан ста жинхэнэ сайхан happy засуулсан шүү дээ. Хамгийн урамтай нь миний нөгөө витамин витаминээсээ болоод энэ үснээс бусд үс нь бас аймаар их өтгөрөөд, тий, ингээ нэмээд өтгөрөөд идэм юм шүү. Тэгээ нөгөө эмчилгээ хийгдээд байгаа болохоор нөгөө цаад үснүүд нь айгуу сайжраад өтгөрөөд ширхэг нь бүдүүрээд, тэр лазер мазер чинь ширхэг нь бүдүүрүүлчих юм. Тэгэхээр бас аймаар ололттой л байна л даа. Энийгээ дагаад цаадах нь бас дахиад сайжирч байгаа. Тий, нэг сумаар хоёр тол болчих. Урд нь би бас ингээд үс мүсээ угааж явахад ингээд баганд илт унаад байдаг байсан. Одоо бүр байх ч ганц нэг ширхэг ч байхгүй. Шинэ үсээ гарч ирэхийг хараад хараад эхэндээ ингээд нэг юм нарийнхан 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 гэж байгаа л тэгээд л их шингэн байж байгаа, сүүл рүүгээ өтгөрөөл ингээд гайгүй байж. Минийх чинь нилээн юм хаашаа юм байсан шүү. Одоо бол бүр юм бололцсон. Одоо ингээд хүмүүсийнх чинь нэг юм сонин яг юм дөв түрүүлж мөрүүлж яваад байгаа шүү дээ. Тэр чинь бол харахад залуу хүнд бол мэддэхгүй л байх л даа. Мань мэтэл азарт. Ер нь жоохон нум үлдээсэн байхгүй, албаар жоохон оригинал болооч. Түүнээс ингээд битүүлчихээр л панал болчихж байгаа байхгүй. Ер нь л яг л зурснаараа л ургаж. Хүний өнгө зүсэн ч гэсэн царай зүсэн ч гэсэн айгүй нэмэртэй л юм биш үү. Гоё л юм. Голынхаа шингэрсэн хэсэг рүү бас оруулсан байхгүй. Эмээ битүүлэн гутаа дахиад ингээд шингэрсэн хэсэг рүү нэмээд хийлгэчихэж байгаа. Тий, урд нь чинь тэгээ яах вэ, бас нэг халимаг шиг юм тавиад тэрүүгээрээ ингээд халхалж малхалждаг байсан байхгүй. Ингээ унжуулаад. Тэгээ одоо бол халхалах шаардлагагүй. Одоо энэ тэгээд өшөө жоохон ургуул өшөө гоё л болох юм шиг. Ерөнхийдөө аваа шүү, бас санасныг бодвол бүр нөгөө хүлээлтийг давсан гэдэг шиг. Санасныг бодвол харин сайхан ургачихлаа. Би бол үнэхээр 100% сэтгэл хангалуун байна.